Үнэн дээр би яаж ялахаа мэдэхгүй. Гэхдээ ялагдаж болохгүй гэдгийг мэдэж байна. Антарал донд чи бигэрэл болон сүүлчимөч хүртэл тэнцэнэн бол миний зам миний хүч Метапиус За сайн байцгаана залуусаа. Тэгээ өөрхөн хоолоогоор яриаггүй маш утсан байна. Тэгээд маш олон хүмүүс миний хоолойг дуртай юм шиг байна. Тийм болохоор AI-аар уншуулахаас илүү өөрхөн хоолоогоор чадах чинээгээр ярьж явах болно. За аним луга орохоос өмнө миний хоолойд дуртай бол доор хоолоогоор ярьж байгаарэ. Хээ комент бичээрэй. Тэгвэл цаашдаа бас хоолоогоор ярихыг бодох болно. За энэ луга шууд орцгоё. Дайралтын үеэр нэг цэрэг мэдээлэхдээ өөрийнхөө ангиас 323 хүн дайсны гарт амь өргөцсөн бөгөөд үүний улмаас тэр ганцаараа амьд үлдсэн гэж хэлнэ. Тэр тайлагнаж байх үед дайсан бааз руу дахин дарж удалгүй тэр өөрөө ч устгагдана. Бааз тэр этхээ зан ааштай хөлсний цэргүүдийн бүлэг хүмүүс хомроглон устгаж байна. Гэвч тэдний удирдагч тав байна баазад байхгүйг анзаарна. Тэр хурдан байг олж тогтоох цугтах гэж байсан эрдэмтнийг байршлыг олж мэдээд координатын Такуо гэх мэрэгэн буучд илгээв. Такуо тэр газарт бууж ганцаараа ажиллагааг амжилттай гүйцэтгэж байг барьж авдаг. Бааз дээр капитан Картас дараагийн даалгавар Японд болохыг мэдэгнэ. Япон Таширо болон Манабу гэх хоёр найз сургууль дээр ирэхэд бүгд маш царайлаг хамгаалагчдын талаар шуугилдаж байв. Тэд түүнтэй ойртон очиж тэр Таширогийн гэмтлийн талаар асууж машины ослоос болсон гэж хариулна. Гэвч тэд давхарт Таширогийн дурсамжийг үнэндээ өөрчилсөн ил болчихдог. Франкенштейн өмнө нь Юноныг эсэргүүцэн гарч ирсэн супер чадвартай туршилтын хүн М21 хэрхэн хамгаалагчаар ажилд авснаа дурсан сандаг. Дараа нь бид гол дүр болох Рейзелтэй танилцсанаа. Тэр ангидаа ирэхэд царай зүсээрээ бүгдийг татна. Царайлаг гэж ихтэйхэн. Дараа нь тэр Таширогийн гипсэн дээр зураг зурж эхэлнэ. Өдрийн хоолны үеэр тансаг машин сургуулийн хашаанд орж ирэн дотроос нь танхай хүмүүс бууж Таширог хайж оюутнуудыг дамтлаж эхэлнэ. Хуучин хамгаалагч тэднийг явахыг гуйхад удирдагч нь түүнийг шүүрийг хугалж зохих гэж оролдоно. Гэвч Таширо өөрөө гэмтэлтэй байсан ч түүнийг хамгаална. Удирдагч Таширогийн найз охинтой сэтгсэн гэж уурлаж байгааг хэлчихнэ. Гэвч үнэндээ Таширо зүгээр л илдэг хандсан байжээ. Таширо асуудлыг тайван шийдэхийг оролцсон ч бусад танхаачууд зодон хийхийг хүснэ. Таширо довтлогоон дуртж хэсэг хугацаанд зайлсхийж чадсан ч эцэст нь хүчлээ зохиулж хол шидэгдэж орчихно. М21 оролцохоосоо тэнэгэлзэж байхад Рейзел түн рүү урам хугарсан харцаар ширтэнэ. Тулаан үргэлжилсээр Таширо болон танхай бүлгийн удирдагч зодон үргэлжилсээр эцэст нь Таширогийн гибс хагарна. Хуучин хамгаалагч дахин өөрийгөө үл хайхан оролцох үед түүнийг барьж явна. Яг тэр мөчид М21 орж ирээд түүнийг тавихыг шаарддаг. Удирдагч М21 рүү дайрахыг оролцсон ч М21 асар их хүчийг мэдрэмжтэй дийлдэж тэр болон түүний бүлгэм зүхтэж орхино. Шөнө нь Юнон хүсний цэргүүд Японд ирж алга босон нэг авсыг шалгаж эхэлнэ. Дараагийн өдөр М21 хаалга хаах гэж байтал сурагчдын хувцастай хоёр хүн хүрээд ирчихдэг. Тэд М21-ийг гипнозд оруулж Франкенштейн дээр дагуулan очно. Захирлын өрөөнд тэд бас захирлын хүчээр өөрсдийгөө шилжиж ирсэн сурагчдыг болохыг шаарддаг. Гэвч үнэндээ Франкенштейн тэдний оюун санааны нөлөөнд автахгүй жүжиглэн дагаж байгаа нь ил болно. Тэр хоёр сурагчид Игс Ландигер болон Сарах Тоярд гэж танилцуулна. Багш тэднийг Таширог хариуцлага өгнө. Тэд Рейзелтэй харц тулгарахад түүний аимшигтай аврагаас айдагч гаднаа нууж чадна. Өдрийн хоолны үеэр шинэ сурагчдад Таширо болон найзуудтай хамт хоолно. Манабу Сарах татагдсан бололтой дараа нь М21 яагаад Франкенштейн тэдний Рейзелийн ангид оруулсныг асуугаад тэр тэдний жинхэнэ зорилгыг олж мэдхийн тулд гэж тайлбарлана.
Ийм 21 тэд юу болохыг асуухад Франкштейн тэднийг Нобелс гэж нэрлэдэг. Шинжлэх ухааныг давсан хүчрэх оршихуй гэж хэлнэ. Эрт үед хүмүүс тэднийг олж мэдээд бараг бурхан мэддэг хүч чадлыг найдаж итгэдэг байлаа. Гэхдээ эдгээр Нобелс хүмүүсийг илүү сул төрлөختөн учраас хүмүүс туслах үүрэгтэй гэж дүгнсэн байдаг. Гэртээ тэд Резл сурагчдын захирлыг гэрт оруулахыг зөвшөөрснийг мэднэ. Франкштейн дургүй байсан ч эзнийхээ үгийг дагахаас өөр аргагүй. Даширо Ригис болон Сарахыг ч бас хамт амьдрахыг санал болгоход Резл зөвшөөрдөг. Сургууль дээр буцаж ирэхэд Ригис M21-т нүүр тулж түүний юуна ажиллагаа гэж сэжиглэнэ. Ригис өөрийн зорилгоо илчилж Ригис Нобель байсан авсны байршлын талаар мэдээлэл авахыг хүсдэг. Гэвч M21 хамтран ажиллахад бэлэн биш тул Ригис шууд дайрна. M21 өөрийн хиймэл сайжруулалтын ачаар нэлээд сайн дулддагч эцэст нь Ригис түүнийг амархан ялна. Тэдний тулааныг Сарах тасалдуулж танхай бүлэг дарамтлуулж байгааг хэлэхэд тусламж хүснэ. Тэднийг сүрүүлэх үед Даширо ганцаараа бүхэл бүтэн бүлэгтээ тулдахаар шийдэж нэг нэгээр нь ялж эхэлнэ. Хэдийгээр тооны хувь 100 байсан ч тэр найзуудаа хамгаалж чаддаг. Гэвч танхаачууд буу гаргаж ирэн M21-ийг оролцож тулааныг бүр мөсөн зогсооно. Орон хоолны үеэр Ригис M21-т хоолны талаар маргалдаж байдаг. Тэр одоо хүртэл захирлыг гипнод оруулсан гэж бодсоор байдаг. Учир нь Франкштейн жүжигсээр байдаг юм л та. Дараа нь Ригис Резл дээр гипноз туршиж үзэх амжилттай болсон эсхийг мэдэхгүй хоцорно. Ангид Даширо Манабу Сарах биш харин Ригис татагдж байгааг анзаарна. Учир нь Сарах Манабутай илүү ойртохыг оролдож байв. Манабугийн гэртээ Даширо Ригисийг саадуулж байх хооронд Манабу кибер аюулгүй байдлын ажилд туслана. Нэг хакерийн илрүүл систем гаргадаг. Тэр нь үнэндээ 5 байсан бөгөөд тэр DA5-ын хуучин гишүүн байжээ. Тавтай адилхан 5 мөн DA5-д байсан ч Ганц тэдний хүчийг сорж авах зорилготой байсныг мэдээд талаар сольж Резл болон Франкштейний талд орсон байдаг. Тав вирус илгээсэн тэр кибер дайнд орно. Манабу асуудал орох үед Даширо самсаргүйгээр кабелийг нь салгаж орхино. Дахин холбогдоход тавч мөн товтлогоогоор зогсоосон байдаг. Гадагш гарч болсон явдлыг мэдээлэх үед Даширо тавгийн мессежийг нэг охиноос ирсэн гэж бодон хариулж эхэлнэ. Сонирхсан тэр насыг нь асуухад харин дараа нь өөрөөс нь ах эрэгтэй хүнтэй чадалж байснаа мэдээд зочирдно. Бааз дээр тав M21-ийн байршлыг олсноо мэдэгдэж Кранц Хаймер болон Шаркд түүнийг барьж авчих тушаал өгнө. Гэртээ харж явах завд M21 Шарк болон Хаймертай тааралдахад тэр түүнээс Шарк болон Хаймерийн M21 тэдэнтэй хамт явахыг шаарддаг. Эхэндээ M21-д тулдахыг хүсэхгүй байсан ч түүний нас барсан хамтрагч M24-ийг доромжилсны дараа уурлаж дайрна. Гэвч түүний бүх довтлохыг Шарк амархан бултаж эцэст нь түүнийг ялна. M21-ийн хамгаалалтанд шилжсэн Шарк хэтэрхий хүчтэй тул дийлдэхгүй байв. Яг энэ үеэр Ригис болон Сарах самсаргүйгээр тэдэн дээр ирнэ. M21 тэдэнд оролцохгүй байхыг хэлсэн ч бардам зан гаргасан Ригис түүнийг доромжилж эхэлнэ. Тэр Шаркийн үсийг далайн замаг шиг харин M21-ийн гидсийг муухай гэж хэлнэ. Үүнд дууралсан Шарк дайрахад M21 түүнийг хамгаална. Байдал хурцдах үед Кранц ирж нөхцөл байдлыг намжаана. Ригис дахин зөрчил үүсгэхийг оролцсон ч M21 зөвшөөрөхгүй. Эцэст нь Ригис өөрийн болон Сарахыг Нобель гэдгийг илчилгээр сэргийлж тэдэнтэй хамтран ажиллахыг зөвшөөрдөг. Гэвч Сарах энэ тухай мэдээгүй байсан тул түүнийг урвсан гэж бодно. Энэ хооронд Манабу болон тав хоёр онлайнаар тоглож буй хоорондоо кибер тулаан хийж хоёулаа ихэд зугаацж байв. Тав бүр Манабутай биечлэн уулзах талаар бодож эхэлнэ. Нөгөө тал Сарах Франкштейнд M21 хэдэн хүмүүстэй хамт явсныг хэлэхэд тэд түүнийг ажилдаг хүмүүс болттой гэж тайлбарлана. Дараа нь тэр хүмүүс M21-ийг байцааж эхэлнэ. M21 тэднийг өөрийг нь аль хэдийн Юнонын урвасныг мэдрэхгүй байгааг ойлгоно. Тиймээс тэр хамтран ажиллахаар шийдэж нэг нөхцөл тавина. Энэнийг илэрүүлэх ёслол хэрэглэнэ гэж сүрдүүлсэн ч M21-т огт айхгүй харин тэр өөртөө адилхан туршилтанд орсон хүмүүсийн талаар мэдээлэл олохыг туслахыг хүсдэг.
Та үүнийг хийж чадна гэдгийг мэдэж байсан тул тэд холцсноо. Уул дээр M21 хэд хоног алга босныг бүгд анзаарна. Мөн Ригс ч хэвийн биш болсон байв. Тиймээс Дашира бүгд хамтдаа гарч дэлгүүр хэсэг санал гаргана. Гэвч Манабу гинэт таавгаас урилга авч явснаар Дашира болон Сара хоёр л хамт үлдэж дэлгүүр хийснэ. Явж байхдаа тэд нэг залууг дарамтлуулж байгааг хараад Дашира урдын ажилд тусалгаар очино. Гэтэл тэр залуу өөрийгөө Тако гэж танилцуулж тэдэнд баярлснаа хэлээд хосууд юм шиг харагдаж байна гэж хэлнэ. Гэвч Дашира болон Сара хоёр тийм биш, бөгөөд тийм харилцаатай биш билээ. Нөгөө талд Манабу болон Таав уулзаж бие биенийхээ хакерд ур чадварыг магтан ижил зүйлтэйгээ олж мэднэ. Манабу бүр Таавгийн даргатай холбогдохоор шийднэ. Учир нь тэр түүний чадварыг их хүндэлж эхэлсэн байдаг. Бааз дээр M21 одоо хүртэл юу ч хэлэхгүй байсан тул шараг төвчээр алдаж түүнийг алхаар занал хийлж хэлдэг. Тако түүнийг тайван байхыг хэлэхэд шараг түүний хэд зөөлөн даалгаврын үеэр хүмүүсийн амьд үлдээдэг гэж дормжлно. Мөн шарагчийн амьд үлдээсэн хүмүүсийг чинь би дараа нь өөрөө алддаг гэж хэлдэг. Тэр бас Такогийн юнион барьцаалагдсан гэгч аль хэдийн өгсөн байх магадaltaй гэж хэлнэ. Тако уурлан гэвч Таав тэдний зодтолтохоос сэргийлж зогсооно. Ригс болон бусд нь гэрлүүгээ явж байхад хэн нэгэн тэднийг тагнаж байгааг анзаарна. Тэгээд тэр өөрөө очиж шалгахад Шарк болон Хаммер байв. Шарк дайрахад дуудлагүй Ригс жирийн хүүхэд биш гэдгийг ойлгоно. Ригс цагийг зогсоод Шаркийг хүнд шархтуулна. Шарк түүнийг Нобель гэдгийг ойлгоно. Ригс дахин довтлох гэж байтал Хаммер оржин Шаркд илүү нухацтай дуулдахыг хэлээд нэг им өгдөг. Тэр имийг уусны дараа Шарк илүү хүчрхэг болж маш хурдан болж Ригсийг бараг гүйцэхгүй болно. Мөн Ригсийн оюун санаанд нөлөөлөн агшин зуур Шаркийн бүхлийн нэрмэгт хүргэнэ. Гэхдээ тэр Дашира болон Манабу баригсныг мэдээд зогсохоос өөр аргагүй болтно. Баас дээр Шарк шинэ барьцаалагдсан хүмүүсийг бусдад болон M21-т харуулна. Дараа нь Сарах захиралд Ригстэй телепатик холбоотой тулд тэр асуудалд орсныг бидэрч туслахаар явна. Бааз дээр тэд Ригсийн M21-тэй холбоотой эсхийг шалгахыг оролдоход Ригс түүнийг огт танихгүй мэт үгүйсгдэг. Дашира ухаан орсны дараа Дашира ухаан оронгуудаа бухимдаж эхэлдэг. Тэр Шарк түүнийг дуугүй болох гэж оролдоход Такуё түүнийг хамгаалан зогсно. Манабу мөн Таавг энэ бүлгийн нэг хэсгийг гэдгийг анзаарч юу болж байгааг асуухад бүх бурууг M21 дээр тохиж түүнийг муу хүмэд харагдуулахыг хичээнэ. Энэ үед Сарах Ригсийг хайж байхдаа Франкштейн болон Рейзлийн араас нь дагдаг. Шарк Дашираг зодож M21-ийн нууц мэдээллийг хүлээлгэхийг оролдсон ч M21 огт бууж өгөхгүй. Шаркийг үргэлжлүүлэн довтлох үед Ригс орж ирэхэд Шарк анхаарал нь түүн рүү хандуулж тарчлаад эхэлдэг. Гадаа Хаммер Сарахтай таарлан тэд харц мутуулах мөчөд тэр сэрэмжилэн түүн рүү бөмбөг шиднэ. Гэвч бараг нөлөөлөөгүй тул тэр даруу тесрэх зүйлээ тавиад зогтчихдаг. Дотор Дашира Шаркийг зохих үед байдал улам хурцтана. Картаз Шаркийн тэдний устгах зөвшөөрөл өгнө. Гэвч M21 өөрийнхөө хувийн зорилгоос болж одоо хүртэл оролцохгүй харсаар байдаг. Ригс харж байх үед M21 эцэст нь шийдвэр гаргаж Шарк руу дайрахаар шийднэ. Гадаа Франкштейн болон Рейзл бааз дээр ирэхэд Такуё тэднийг тосож авна. Франкштейн Такуётой тултахаа болж Рейзлийг цааш яв гэж хэлнэ. Ингээд тулаан эхэлж хоёр тал асар их чадвараа харуулна. Такуё хүний хэрнээ маш чадварлаг тулддагыг хараад Франкштейн түүнийг магтаж эхэлнэ. Дотор M21 болон Шаркийн тулаан үргэлжлэнэ. Шарк хүчээ нэмэгдүүлж хар салхи мэт довтлогоо хийж эхлэв. Түүний дайралд улам ширүүсэн M21 арайхийн хамгаалж байдаг. Удалгүй M21 ядарч эхэлсэн ч ууж өгөхгүй түүний тууштай байдлыг хараад Ригс орцож Шаркийг хол шиднэ. Дэвид Такуё болон Франкштейний тулаан тэнцвэрхэн байдалтай үргэлжиж байсны тулд Такуё ийм ууж хүчээ огцом нэмэгдүүлдэг. Ригс маш
Анхааралтай болсон тул Шарк мөн ийм ууж хуурна. Гэвч уурсан Регис түүнийг амархан чидэлсээр байдаг. Гэтэл Кранц орж ирж тулааныг тасалдуулна. Баярлаж байдал өөрчлөгдөнө гэж бодов. Гэвч Кранц гэнэт Шаркийг хутгалж түүний хүчийг өөртөө шингээж байгааг тэдний ийм үйлдэлтэй дургуйтсан Регис тусдахаа дайрсан Кранцын хурдыг үүсэхгүй. Эцэст нь Кранц ганцхан Регисийг ганц цохилтоор унсан ч Болгүй босож ирнэ. Тэр Кранц руу энергийн давт бэлдэж харавсан ч огт нөлөөлөхгүй. Энэ удаа Кранц түүний нэг хүчтэй цохилтоор бүр мөсөн унаа. Дараа нь Такуя Франкштейний буугаар онилж барьцаалсан байгааг харуулдаг. Учир нь тэр Франкштейний жинхэнэ хүчээ гаргахыг хүсэхгүй байв. Гэвч Такуя Резлийг дараагийнх нь болгоно гэж хэлээд Франкштейн руу уураа барьж чадлахгүй хүчээрээ гаргана. Доор Кранц Резлтэй ярихыг оролцсон ч Резл ганцхан үг хэлэхэд Кранц болон бусад хүмүүс өөрийн ирэхгүй сөхөрч бүхийж айж эхэлнэ. Энэ хооронд Хаймер Сарахтай тулдагаж их бууга довтлно. Гэвч Сарах зүгээр л нүцгэн гараараа түүнийг тас чавчиж дараа нь DCT хэмээх сүнсний зэвсэг гарган ганц цохилтоор түүнийг ялчдаг. Дэвид дээр Франкштейн эзнийхэн тушаалыг зөрчиж жинхэнэ хүчийг гаргаснаа илчлэн тэр шинэ хүчээр Такуяг амархан дийлж тоглож эхлэн. Такуя ялагдах дөх үед амьдрал нь нүдний өмнө жирэлцэн ихчигээ сан урам авч сүүлчийн хүчээ гаргаж тэмцэнэ. Дотор Кранц дахин босож Резл руу ууртаагаар дайрна. Гэвч Резл түүнийг нэг гараараа зогсож хол шийднэ. Довтлохоо нөлөөлөөгүй ойлгосон Кранц Таугийн им уухыг тушааж хүчээ энэ өөртөө шингээхийг оролдоно. Тав хөх гэж байгааг хараад манай буу Резлээс тусламж гуйна. Яг тэр үед Франкштейн сүүдэрт маш хүчтэй ашиглан Такуятай тулаанаа дуусгах гэж байтал Сарах ээж түүнийг эхнээс нь жирийн хүмэж жүжиглэж байсныг нь хэлнэ. Такуя Сарахыг хараад уушлахгүй Таширогч аврахыг хүснэ. Франкштейн түүнийг алхаа болж тэд дотгош орно. Энэ хооронд Тав Картази эсэргүүцэн дайсныхаа талд орно. Уурсан Кранц түүн рүү дайрахад Резл түүнийг хөлж чадахгүй болгоно. Дараа нь тэр Таширогчийг гуйх шаардлагагүй бид найзууд гэж хэлнэ. Үүний дараа Резл Картазийн бие доторх цусыг удирдах эхэлнэ. Резл Блүүд Фейл гэх чадвар ашиглаж орчныг бүхэлд нь хянаж Картазийн цусыг нь удирдан эцэст нь түүнийг бүрэн мөсөн устгана. Дараа нь бүгд зүйл намжиж бүгд хамтдаа оройн хоол идэхээр сууна. Удалгүй эм 21 болон Такуя мөн гарч ирнэ. Нэгэндээ хоолны үеэр Такуя болон Тав Юногоос хэрхэн гарах талаар ярилцсан. Такуя хичээхийн төлөө санаа зовж байхад Тав өмнөдөө түнд игч байгаагүй харин Юнон түүний үнж байлгахын тулд хуурамч дурсамж суулгасан гэдгийг хэлдэг. Дараагийн өдөр тэр Франкштейн Юногоос гарах хүсэлтэй байгаагаа хэлнэ. Тав M21 тайж байсан мэдээллийг нь олж чадаагүй бөгөөд устгагдсан гэдгийг мэдэгдэнэ. Явахынхаа өмнө тэд Франкштейнээс үлдээж түүний төлөө ажиллахыг хүсгэд зөвшөөрнө. Хэдэн 7 хоногийн дараа Манабу болон Таширо эдгэрч сургуультай буцаж ирнэ. Тэд Такуя болон Тавыг сургуулийнхаа хамгаалагч болж ажиллаж байгааг олж мэднэ. Тав Манабу руу гараад талхад бусад сурагчид хүйтэн гарцаар харна. Гэртээ ирэхэд уур амьсгал нэлээд хүнд байна. Франкштейн Манабу болон Таширогийн дурсамжийг устгахыг хамгийн зөв шийдвэр гэж хэлнэ. Мэдээж Таширо үүнд эсэргүүцэж тэд үүнийг тэднийг аюулгүй байдлын төлөө гэж тайлбарлана. Дараагийн өдөр сургууль дээр нэг нууцлаг хүн гарч ирнэ. Бүгдийг сэрэмжлүүлнэ. Тэр хаалган дээр догшин авираа гаргаж хамгаалагчид хүн биш гэдгийг анзаарна. Яг тэр үед Регис болон Сарах гарч ирнэ. Түүнд бүхийн өөрсдийн овгийн өдөртөгч хүнд тэтгэн дууддаг. Франкштейн мөн Живуа Ландигер гэж нэрлэнэ. Өөр газар овгийн өдөртөгч цугтан Регис болон Сарах авсан байсан нэгэндээ уулзсан ч юу ч хэлээгүй талаараа ярилцсан. Үнэн дээр Резл шинэ хатны дайсан болсон ил болно. Краус болон Райчек гэх хоёр удирдагч Резлийг өөрсдийнх нь төрөлд урагч гэж үздэг талаар хэлэлцэн. Дараа нь Резл Живуалтай уулзахад тэр өмнөхөөс хойш маш их зүйл өөрчлөгдсөнийг хэлнэ. Өмнөх эзэн нас барсны дараа түүний охин Рескер шинэ эзэн болсон бөгөөд эцгийнх нь бүхэлд буруутхан Резлийг хайж байгаа ч Франкштейн түүний өрөөнд нь хүргэхдээ Резл дэгдгүйгээ хэлнэ. Өмнө нь тэр Люк Дона олон Нобелийн хөнөөж байсан гэдгийг дуртана. Өмнө нь Франкштейн Нобелийг барьж авч туршилт хийдэг байсан үе гардаг.
Жижигвэ ордонд орох тухай үед Рейзел Лордтой ярилцаж байв. Гэвч Рейзел удалгүй явж оддог. Үүний дараа Жижигвэ Лордын Франкштейн талаар мэдээлнэ. Тэр нь хүний дүртэй асар их хүч ашиглаж өөрийгөө хамтрагч Нобелуудыг устгаж байгаа Нобель хантар байв. Лорд түүний амьдаар нь барьж авах тушаал өгнө. Дараа нь Франкштейн Нобелийг армийг хөөж эцэст нь хадны ирмэг дээр бүслэнэ. Тэд бууж өгөхийг шаардах үед Франкштейнийг хүчээ суллах бүх армийг нэг дор устгана. Удалгүй Жижигвэ болон өөр нэг кланы удирдагч Регис ээж тулдах гэж оролдоно. Гэвч хоёр удирдагч нэг хүнийг зэрэг довтлох нь нэр төрийн хэрэг биш гэж үздэг. Эхэндээ ухарна. Франкштейн хэлтээр тэдний довтлохоноос эсгэж чаддаг. Тулаан тэнцүү мэд үргэлжлэн давуу тал авахын тулд Регер Соул Вейпнэ гарган сүрдүүлэхэд Франкштейн улам догдолж Даркшпери нэртэй дэвсэг гаргана. Түүний нэг зохилтоор ой модыг бүхэлдэн сүйтгэн. Франкштейн хүн төрлөختнийг дорд үздэг, Нобелийг шийдэхийг хүсдэг хэлнэ. Гэвч түүний хүч өөрийг нь дотроос нь идэж эхэлдэг. Үүнийг хараад Жижигвэ болон Регер хамтран дайрч түүнийг зогсоохыг оролдоно. Гэвч Франкштейн тэдний давталгаанаас нь болтож ганцаараа нэг Нобелтэй таарна. Удирдагч хараас нь ирэхэд Рейзел түүнийг хамгаалж Франкштейнийг өөрийн харшийн ажилтан гэж хэлдэг. Үүний улмаас удирдагч буцаж тайлыг нахаар явна. 5 жилийн дараа Регер болон Франкштейн Рейзелийн харшид хамт бэлтгэл хийж бараг найзууд болсон байв. Дараа нь Франкштейн Лорд дээр очиж Рейзелтэй яагаад гэрээ байгуулахгүй талаар асууна. Лорд Рейзелийг заримдаа өөрийн төрөлтнүүдийг хүртэл хамгаалахыг үүрэг гүйцэтгэхийн тулд алддаг гэж тайлбарлана. Хэсэг хугацааны дараа Франкштейн Жижигвэтэй тулдахыг хүссэн ч татгалздаг. Харин өшөөтэй Нобелж түүнийг сорж тулдана. Тэдний нэг Уракха илүү хүчтэй байж Франкштейнийг түлхэнэ. Дараа нь Уракха Рейзелийн түүний илүүд үзэж байгааг уурлаж эхэлнэ. Франкштейний хүч учраас Рейзелийг дэргэд байж болохгүй гэж хэлнэ. Түүнд уурсан Франкштейн хяналтаа алдаж бараг Берсерк болон Уракхаг хүнд гэмтээ. Гэвч Жижигвэ болон Регер түүнийг зогсоохыг оролдоход Рейзел өөрийгөө ирж бүлүүд фейл чадвараараа түүнийг тайвшруулна. Эцэст нь Рейзел Франкштейнтэй гэрээ байгуулж тэрхүүн хэлбэртэй буцна. Одоо цагт Жижигвэ Японоос буцахдаа Рейзелийг олдоогүй гэж тайлагна. Харин Сарах болон Регисийн талаарх мэдээлэл худал гэж хэлнэ. Гэвч хатан түүнийг итгэхгүй бөгөөд Жижигвэлийн шоронд хийхийг тушаана. Сарахыг авч ирэхээр нь шийднэ. Сарах өөрийн оюуны үеэр нь унших чадвараа үнэн эсхийг шалгах гэж явна. Харин яг тэр үед Рейл гэдэг залуу Нобель гарч ирж Сарахыг буцаад авчир гэж санал болгоно. Түүний зөвшөөрөнд даалгавраа өгнө. Дараагийн өдөр Рейл сургуультай ирэхэд шууд оюун санааны хяналтын чадвараа идэвхжүүлнэ. Харуулуу түүнийг зогсоох гэж оролдсон ч тэр тэднийг модифейн хүмүн гэдгийг анзаарч М21-ийг хутгална. Дараа нь бусдыг дуусгах гэж байтал Регис болон Сарах яг цагтаа ярина. Рейл Сарахыг хараад баярлана. Учир нь тэр өмнө түүнд гэрлэх санал тавьж байсан. Регис тэднийг ярианд уулзах үед Рейл түүний хоолойноос нь барьж явна. Гэвч Сарах түүнийг зогсоож явахыг хэлэхэд Рейл гайхмаар нь зөвшөөрдөгч буцаж ирнэ гэж анхааруулна. Шархтай аймаг хорныг имчилгээнд авч явна. Оройн Регис болсон явдлыг бусдад тайлбарлана. Бусд нь Рейлийн Регистэй нас жицүү гэж боддог. Регис түүнийг өөрөөс нь 2 дахин ах гэдгийг хэлнэ. Шөнө Сарах нууцар гарч явхад Рейзел анзаарч дагаж гарна. Гэхдээ Франкштейн түүний энэ асуудлыг өөрөө шийдэхийг хүсэж өөрийн жинхэнэ хүчийг ашиглахыг зөвшөөрөж авна. Сарах Рейлтэй уулзсан тэр дахин хайрын тухай ярьж эхэлнэ. Гэвч Сарах түүний найзуудтайгаа хамт байх дуртай тул түүнтэй явахыг хүсэхгүй гэдгээ хэлнэ. Энэ нь Рейлийг уурлуулна. Түүнийг Сарах алдах гэж байтал Франкштейн орж иж ажилтнаа гар хүрсний төлөө шийтгэх гэж байв гэж хэлнэ. Тэгээ жинхэнэ тулаан Рейл хурд ашиглан довтоход Франкштейн болтож чадна. Гэвч Рейлийн ард талаас нь довтолж амжилт олдог. Франкштейн түүний жинхэнэ хүчийг хармаар байгаагаа хэлж Рейлийн Соул Вейпныг гаргаж ирнэ. Рейлийн довтлоо Франкштейнийг гэмтээдэг ч энэ нь түүний улам догтлуулж тэр Даркшперийг ашиглана. Ингээд хот бүхэлдээ дэрэг хүчтэй тулаан өрнө.
Рейл галзуурч эхлэх үедээ харах оролцож түүнийг зогсоохыг оролдоно. Удалгүй Рейл лордын албан тушаалын дуудлага ирснийг мэдэгдэж тэд бүгд агахаас аргагүй болно. Сарах Регисийг үлдээгээд Рейлтэй хамт Лукано руу явна. Хатан Сарахыг Жижуалын тайлан үнэн эсгийг асуухад тэр шууд хариу хэлдэггүй. Харин хатан түүний оюун санаа нэвтэрч хүчээр мэдхэд Сарах өвдөж байгаагаасаа болоод ойлж эхэлнэ. Рейл хатан Франкштейнээс өөр шижигтэй Ноблиг уулзаагүй гэж мэдээлнэ. Энэ хооронд Рейл Франкштейн Регис 3 Лукано руу явж байв. Калан өдөртөгч Жива болон Сарахын асуудлыг хэлэлцэж байтал гинт нэг онгоц онсон тухайн мэдээлэл ирнэ. Бүгд шалгахаар хөдлөнө. Ой дундуур явх үед Регис гинт тэдний хоригдсан бүс рүү орж байгааг анхааруулна. Гэвч хинч түүнийг тоохгүй. Учир нь тэр хоригдсан бүс гэдэг нь үнэндээ Рейзлийн хаш байв. Дотоош ормогц Рейзел Рагнорк гэж нэрлэгддэг лордын тусгай зэвсгийг байршлыг илчинэ. Гадна талд Кинайтуудын мөрийг дагаж мөрдөж байгаа тул Регис тэднийг садуулахын тулд өөрийгөө дайрч эхэлнэ. Эхэндээ тэр өөрийгөө барьж тулцсан ч олон хүнтэй тултахад хүч нь хүрэхгүй болж таарна. Түүнийг шахаж эхэлнэ. Яг энэ үед тусламжийн цагтаа ярьдаг бөгөөд Рейзлийн баг тэдний Лукано руу дагсан тодорхой болно. Кастлын хатан Живал уралтын нотлох хангалттай баримт болсон тулд түүний шийдэхээр шийднэ. Бусад Каланы удирдагч түүнийг хамгаалж Живалыг хэд үнэнч хүн тулд цааслах ёсгүй гэж гуйв. Хатан түүнийг багтаа өсгсөн гэдгээ сандагч эцэст нь жинхэнэ шалтгаан нь ил болно. Түүний аав нь нэгэн цагт Рейзлийн лорд болохоор сонгогдсноос болж тэр үзэн ядалттай болсон байв. Одоогийн үед Рейзел бүлэг Кастл руу нэвтрэхээр хөдлөнө. Харуулуу санаатаагаар анхаарлаа сайнруулж Рейлийн гаргаж ирнэ. Тэр Живалын уралтыг хэрэгээр удахгүй цаасдагдах гэж байгааг мэдэгдэнэ. М21 орж ирж Рейлтэй тултан тэр Рейлийн хурдыг үүсгэх хэмжээнд хүрч тулцдаг. Регис гарсны дараа Тав болон Тако хоёр М21 туслах амлалт өгнө. Тэд Рейлийн уурлуулахын тулд санаатаагаар өдөөн хатгаж түүнийг уурлуулахыг оролдогч энэ эсрэгээрээ түүнийг улам хүчтэй болгоно. Рейл өөрийгөө Soul Weapon-ыг гаргаж ирнэ. Энэ үед Карус Регистэй уулзаж аюул намтдал хүлээхийг зөвлөдөгч Регис татгалзана. Карус хэрэг түүнийг давж чадвал туслана гэж амладаг. Нөгөө талд М21 Рейл Soul Weapon-ийн эсрэг баг хүчгүй болж эхэлнэ. Тав болон Такиа нуугдаж байсан газраас гарч туслахыг оролдсон ч тэд мөн амархан дийлдэнэ. Рейл хэтэрхий догшин болж эхлэхэд М21 түүний зөрүүдээр өдөж уурлуулж байв. Гэвч яг тэр үед Райжак гэж түүнийг зогсооно. Үүний дараа Франкштейн гинэд гарч ирээд Рейлийг хурдан унгаан. Тэр өмнө нь тэдний хуучин удирдагчтай тулдаж байсан гэдгийг хэлнэ. Райжак өөрийн Soul Weapon-ыг гаргаж Франкштейнийг ч мөн адил гаргана. Ингээд тэд ширүүн тулдаж эхэлнэ. Райжак хурд ашиглан орчноос уусах мэт хөдөлгөгч Франкштейн түүний довтлохыг хааж чадна. Тулаан тэнцвүүхэн үргэлжлүүлж байтал Рейл дахин оролцох гэж дайрна. Франкштейний багийг хамгаалахын тулд тэр цохилтоор өөр дээрээ авна. Шудраг байлгахын тулд Райжак өөрийг гэмтэж Рейлийг зогсоохыг хичээнэ. Нөгөө талд Регис Карусыг ялагдаж тэр түүнийг хамгаална гэж амлана. Тулаан үргэлжлэхэд Франкштейн дамгаалж эхлэх үед Райжак Рейл рүү дахин довтолж Живал Кастлаа босч ирээд бусад новлуудтай хатан Рейлийг яагаад үзэн яддаг шалтгааныг нь тайлбарлана. Зарим Калан удирдагчид эргэлзэж байсан ч хатан Живагийн өөрийн зэвсэг Рагноркийг цааслахаар шийднэ. Гэвч яг тэр үед Рейзел өрөөнд орж ирнэ. Тэр хэн нэгнийг цааслахыг хүсэхгүй гэдгээ хэлнэ. Түүний ойртоход ор зам хааж дайрна. Гэвч түүний довтлохоор Рейзел огт нөлөөлөхгүй. Дараа нь Росера орж ирэн дайрсан ч түүний довтлохоо өөр дээр нь буцаж ирнэ. Лютес гэх нэгэн хүн хамгаалалтны хан үүсгэж барихыг оролцсон ч тэр ханч бас эвдэрнэ. Эцэст нь Рейзел өөрийн оюун санааны хяналтыг ашиглаж бүгдийг өвдөг сөхрүүлнэ. Хатан ганцаараа тултахаар шийдэж лордыг хүчээ гаргана. Түүний аавра бүх орчныг дүүргэнэ. Гэвч Рейзел түүний бүх довтлохыг амархан ницааж түүнийг шархтуулна. Хатан дахин дайрсан Рейзел түүнийг айснасаа болж өөрийгөө барьж байгааг хэлнэ. Хатан уурлаж Blood Veil ашиглан Рейзлийг түүнийг ч мөн амархан сарниулна. Эцэст нь хатан ялагдснаа хөлөмшөрнө. Бусад Калан удирдагч түүнийг хамгаалахаар хамт дайрсан ч Рейзел бүгдийнтэй зэрэг тулдаж ялна. Дараа нь Рейзел өөрийгөө Blood Veil-ийг ашиглан бүхнийг
дуусгах гэж оролдсон. Ард иргэдэд хамгаалахын тулд өөрөө фейлийг үүсгэж хоёр хүч хоорондоо тэнцвэрчнэ. Үүний дараа Razer Ragnarok-ыг гаргаж хоёр зэвсэг нэгэн зэрэг Reynos үүсгэхэд өмнө Lord-ын сүнс гарч ирнэ. Тэр өөрийгөө хүн шиг хөгжихийг хүсээд өөрийгөө гараар амиа хорсон гэдгээ тайлбарлана. Мөн Jewel бүхнийг мэддэг байсан шинэ хатны дор клануудыг нэгтгэхийн тулд чимээгүй байсан нь ил болно. Karus Legacy-г авчирч ирэхэд бүгдээс өшөөлгүйдэг. Хатан Jewel-тай эвлэрч шаардлагуудыг нь биелүүлсэн тул зэвсгүүд түүнийг хүлээн зөвшөөрнө. Эцэст нь Lord салах ёс хийж алга болдог. Хэд хоногийн дараа бүгд Японд руугаа буцаж өмнөх амьдралдаа эргэн орно. Сургуульд энгийн амьдралдаа буцаж орж ингээд манай энэ маань дууснаа. Тэгээд ер нь бүх юм л учиртай байдаг шүү дээ. За тэгээ хэрвээ та нарт энэ аним таалагдсан бол лайк дарж subscribe хийгээд notification bell асгаарай. Ингэснээр дараагийн видеог алдахгүй үзэх болно. Тэгээд цаашдаа ер нь бол Metaverse дээр ер нь өөрийнхөө хоолойгоо ярихыг хичээх болно. Харин Metaverse комик дээр бол AI-аараа бол яриулаад явах байгаа шүү. Бисинг үнэлэн унсан гэдэг комикол яриад явж байгаа. Тэгээд ороод үзэх хүмүүс нь үзээрэй. Тэгээд ер нь бол зам утаа байгаа шүү. Тэгээд намайг үргэлж дэмждэг бяцхан зүтгэрлөөнүүдтэй маш их баярлалаа. Баяртай. Andallen Eurolos dugar na tamokkasikenen Batrut niitsiltön sigiften цагийг зогсон Seven чакры кибер хүч буднэгэн Зэгцүүлэрнэн мөнхийн дайсан тамиргүй хөтөнгөр хүтэл чичэрнэн Пулротов харнуудны гэржасан Тулааны талбарт мэда хүч төсөрч дэлбэрнэн Сүнсос нэртор бүгдээрээ шатаа дуугарнэн Абиссингун патри сүүчийн ахон мөлдөн Guess it's me. Well,